Дараагийн мэдээ хүргэе. Ардчилсан нам сонгуульд нэр дэвших хүсэлтэй хүмүүсээс хувь хүнээс 1 сая төгрөг байгууллагаас 10 сая төгрөг хүртэл хэмжээний хандуу цуглуулж өгөхийг хүсэж байгаагаа мэдгдсэн. Түл энэхүү асуудлаар ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Инхолд санал бодлоо илэрхийллээ. Одоо дэвшил таарна шүү дээ. Би ч нөгөө сайттай адилхан зэндэ наалбан жишээл ажиллаа хийнгээ дэвш болдог улс төрийн албан тушаал. Халдшгүй байхын тулд хороо хууль зөрчлөө 48 цагийн дотор асуудлыг шийдэх хэрэгтэй байсан. Тийм байлээ. Шийдэж чадахгүй гэдээ хууль сайд нь хууль зөрчихөөс өөр аргагүй болдог гэж мэдгдсэн. Энэ дээр юм та ямар байсан? Одоо энэ чинь шин юм биш шүү дээ. Байнга л хууль зөрчиж байгаа шүү дээ. Одоо тэгэл зөрчөөд явж яхаас. Харин тийм ингээл зөрчөөд байж болдог л болж шүү дээ. Улаан гэдэг гишүүн налг болчоор бүх юм нь хуулиа зөрчөөд болж байна. Татварчлагчдын заавал бүрэлдэхүүнтэй хуралдан муралдана гэсэн юм байхгүй байлгүй дэ бодоход. Тэгээ улаан байхгүй гэдгээр шалтгаалж байгаа байлгүй дэ бодоход. Бодохж гэж гаргана шүү. Тэрийг насчаа гаргах шүү тэгээд. Би хаанаас төвш болно шүү дээ. Ягаад заавал өрөнгө? Тий. Хаанаас төвш болно? Тэтгэврийн зээл тэглэх шийдвэр гарсан. Одоо яг ямар процесс өрнөж байгаа бол одоо жишээлбэл тэтгэврийн зээл тэглэх үндэсний аюулгүй байдлын шийдвэр 12 сарын 18-нд гарсан. Улсын хурл засгийн газар энийг хэрэгжүүлсэн. Тэгээ бодвол одоо төргөн шуурхаал хэрэгжүүлэх байлгүй дээ. Хууль тогтоохоор хууль зөрчөөд байгаа хэн хасна? Одоо сонгогчд хэн нэ шүү дээ. Та нар ингээд ерөнхийлөгч энэ их хурл одоо хамгийн туйлын бүтэлгүй их хурл байна. Тараач ээ гэдээ одоо 3 удаа хэллээ шүү дээ. Бичиг явуулла. Тэгээ тарахгүй л байна. Ерөнхийлөгч дарвэ гэдэг ямар асуудлаар айлчлал хийх юм бол? Айлчлал гэж ойлгосон. Албан ёсны айлчлал. Давуусын 50 жилийн явуулж байгаа. Давуусын эдийн засгийн форумын тэнд оролцоод Норвегид үргэлжлүүлэн албан ёсны айлчлал. Та намайг сонгуулийн штаб руу гэ одоогор шийдэгүүл байна. Юу ч гэсэн юм жоохон тодорхой болог. Тэгэхээр цагаан сар маар гэсэн үг үү? Би арчилсан намд одоо их болдууд бол мөнгө зөвлөж болохгүй. Нэр дэвшүүлэл авахгүй шүү дээ. Тэгэхээр арчилсан нам болвол нэр дэвших бодолтой хүмүүсийг арчилсан намд улс төрийн намын хуулийн дагуу иргэн үнээс 1 сая байгууллагаас 10 сая хязгаар дотор хандив цуглуулж өгөхийг хүсэж байгаа. Тэрнээс одоо хоёр тий улс төрийн намын арчсан намын хувьд бол хандив тэрийг би хандивлахгүй. Намаа гишүүн болгоё гэж бодож байгаа. Улс төрийн намд хандив өгөх хуулиараа зөвшөөрөгдсөн. Монгол улсын иргэн эсвэл Монгол улсын аж ахуй нэгжүүд өгч байгаа. Би бол уриалж хандив бол төлсөн. 2 сарын 1-нд дахиад дараагийн 30 саяыг бас төлөх бах. Ер нь бол хандиугээр сонгуул дэлхийн аль ч улсад явдаггүй. Одоо та бүхэн мэдж байгаа Америк нэгдсэн улсад намын доторх праймери буюу одоо нам дотроос ерөнхийлөгч нэр дэвшүүлэх ажиллагаа явагдаж байна. Тэрэн дотор бүр ийм дүрмтэй шүү дээ. Одоо ингээд та нар англи хэл дээрх их сурвалжийг харах юм бол бүгд нарийн нам дотор бол параметри байхгүй. Ягаад гэвэл ажиллаа хийж байгаа ерөнхийлөгч учраас тэнд ямар нэгэн сонгуульгүйгээр явна. Арчилсан нам дотор эхлээд 10, 15 хүн байсан. Одоо ингээд багасаад байгаа тоо. Одоо нэг 6 өнөө 7 орчим болсон байна. Тэгээд тэр арчилсан намын 6, 7 дотор арчилсан намын сонгуулийн штабаас нь Америк арчсан намын сонгуулийн штабаас тедэн сарын тедэн гэхэд тедэн төгрөгийн тедэн долларын тедэн сая долларын хандив цуглуул чадахгүй болвол чи дараагийн дебатанд орж чадахгүй гэж сая Эндрю Ян гээд хятад гаралтай Америкийн иргэн хамгийн сүүлийн дебатанд орж чадсангүй. Тэгээ би ингээд нэг мөнгөө цуглуулж чадаагүй учраас дебатанд орж чадсангүй. Дараагийн дебатанд орохын тулд надад тэдэн сарын тэдний дотор тэдэн сая доллар хэрэгтэй байна. 10 доллар, 20 доллар, 30 доллар шамаг өгчөөч гэгээд. Тэгэхээр яагаад Америкийн арчилсан нам мөнгөний шалгуур тавиад тэр нь бүр тодорхой хугацаатаа тэр нь одоо дараачийн шатны сонгуулийн үйл ажиллагаанд оролцох
шалгуур болоод байна гэхээр хэрвээ тэр хүнийг дэмжсэн одоо 10 20 30 долларын ханд өгдөг хийдшүүдийн 1 сая хүн 2 сая хүн байхгүй бол тэр хүнийг жинхэнэ сонгуультай очоод амжилт гаргаж чадахгүй гэж үнэлж байгаа байхгүй юу. Тэр энэ намдаа хандуул цуглуулдаг нэр дэвшчийн үнэлэх авсныхаа дараа өөрөө дансаа гаргаа хандуул цуглуулдаг бол хамгийн хуульд нийцсэн дэлхийн нийтийн жишгээр явж байгаа. Тэрнээс юу гэж одоо хувьсаа мөнгө төлөөд сонгууль ордог ийм тэнэг хүн энэ дэлхий дээр байхгүй шүү. Ардын намын ерөнхий сайдын хэлсэн ямар ч ханд үгүйгээр сонгуульд орно гэдэг бол харин хуулийн байгууллагыг шалах хэрэгтэй. Яагаад гэхээр ямар зардлаар сонгуульд орж ийн зардалгүйгээр сонгууль хийнэ гэж ерөөсөө байхгүй. Тэгэхээр ямар зардлаар сонгууль хийж байгаа бүгдийг А Б-г тайлбарлах ёстой. Сонгууль болоогүй үед ч ханд бай тайлбарлах ёстой, сонгуулийн үеэр ч ханд тайлбарлах ёстой, сонгуулийн дараач тайлбарлах ёстой. Тэгэхээр энэ улс төрийн намын санхүү шилэн байна гэдэг бол одоо та нар арчсан нам дээр очоод хин хин гэдэг овг нэртэй хүн ямар компани хэдэн төгрөг төлсөн бэ гэж асуухгүй тэр мэдээллийг өгөх одоо үүрэггүй боловч өгнө гэж эрдэнэ дарга нь яриад байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг бол та нар мэдэж болно. Бүх улс төрийн 33 нам та нар очиж яг ийм асуултыг тавиад ийм мэдээлэл авах хэрэгтэй. Аль нь өгч вэ? Аль нь өгөхгүй вэ? Ардын нам өгч вэ? Арчсан нам өгч вэ? Аль нь өгөхгүй вэ гэдэг бол эндээс бол ямар нам нь одоо дараагийн шууд хардлага гарч ирж байгаа. Жидүүгийн мөнгө идсэн, одоо 60 тэрбум мөнгө идсэн учраас ардын нам ханд үгүйгээр явах гэж байна гэж. Тэгэхээр асуудал бол өөрөө маш тийм өргөн хүрээтэй асуудлаа. Дэлхийн нийтийн жишг бол ийм байна. Дараагийн мэдээ хүргэе. Хөгжлийн бэрхшээлтэй 200 гаруй хүүхдэд тусгай хэрэгсэл хийж өгсөн үйлдвэрлэгч залууг манай мэдээллийн хөтөлбөр онцлон хүргэж байна. Тэрээр сүүлийн 3 жилийн хугацаанд 200 гаруй хүүхдэд тусгай хэрэгсэл хийж өгсөн байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн бие онцлог тохируулж тусгай хэрэгсэл зохион бүтээж үйлдвэрлэдэг бүтээлч хөтөлмөрч нэгэн залууг онцлон хүргэж байна. Батмөхийн хувьд өнгөрсөн хугацаанд хөгжлийн бэрхшээлтэй 200 гаруй хүүхдэд тусгай хэрэгсэл хийж өгчээ. За үзвэртэй тав хүндээ мэдээллийг зарим юм шууд амжилт үзүүлж байна. Тэгэхээр миний энэ хажууд харагдаж байгаа энэ хүү хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан тусгай хэрэгслийг бол Батмөх гээд залуу ул хийдэг байгаа. Тэгэхээр бид бас бүтээч үйлдвэрлэгч залуутай тав хүнийг уулзуулад байна. Тэгэхээр танд өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Танд өдрийг хүргэе. Тэгэхээр яг анх одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан хэрэгслийг хийх санаа бас яаж гарч ив? Би 4 хүүхэдтэй 3 хүн 1 охинтой. Нэг охин маань төрхийн шаардлалт хүндэрсний улмаас саачлалт өгсөн. Тэгээд охиндоо эмнэлэг цэцэрлэгээр явж байгаа тусгай хэрэгсэл их алдсмуутай байсан. Тэгээд үйлдвэрлэх газар нь байхгүй. Гаднаас орж ирж байгаа бүтээгдэхүүн нь болохоор асар хүнтэй байсан. Тэгээд өөрийнхөө охин зориулж хийхээр шийдсэн л дээ. Тэгээд хийгээд боломжтой санагдаад охинд маань таарж тохироод цэцэрлэгийн ангийнхан хүүхдүүдээс хавуулаад хийж эхэлсэн хүүхдүүдэд зориулж. Батмөх цэхилгаанчин электроникийн мэрэгчлэр 18 жил ажиллажээ. Сүүлийн 3 жил мэрэгчлийн орхин тусгай хэрэгсэл хийж эхэлсэн байна. Анх цалингараа материал авч хийж байсан тэрээр өдгөө 3 хүнд ажлын байр бий болгож дөрвөлээ хамтарч тусгай хэрэгсэл бүтээж байна. Анх эхлэхдээ цалингараа материал авч хийж байсан. Тэгээд анх нь бол нэг хүүхдийн сарын дараа шүгдэг байсан. Ажилгаан дээрч тэр мөнгөний хувьд ч гэсэн сарайхан сүүл цалинг буухлаар авч хийдэг ч юм уу тэгж гаргаж ирсэн л даа. Одоо нэг бүтээгдэхүүнийг одоо нэг 4 өдрийн бүрэлдэхүүнтэй 3 цагийн дотор л гаргаж байгаа л даа. Импортын төхөөрөмжөд үнэтэй уучраас хүмүүс худалдаж авахд бэрхшээлтэй байдгаа. Тиймээс түүний үйлдвэрлэсэн тусгай хэрэгслийг халамжаас хөнгөлөлттэй үнээр авбал сайн хэмээ ярьж үсэн юм аа. Батмөхтэй ярилцсан зогсоход түүнд ашиг орлох чухал бишээ. Учир нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ая тухтай байдал илүү эрхэм гэдгийг тусгай хэрэгсэл авахар цахиалга өгсөн хүүхэд бүрийн биеийн хэмжээг нэг бүрчлэн авч бие онцлогтон тохируулан хийхээс харж болно. Тусгай зорилт бүлгийн ийм хүүхдүүд чинь бас тэр болон хатлтаа авах чадваргүй шүү дээ. Тэгэхээр би сая оны басан дээр нэг компани нээгээд тэр компаниараа дамжуулж халамжит оо тендерт яг оролцох яг сонь бодолтой байгаа. Тэгээ тендерт оролцоод хэрвээ ажил маань бүтэх юм бол энийг хүүхэд бүр хөнгөлөлттэй бүр илүү хамтханаар бас үнэг авах боломжтой байхгүй. Тэр тал дээр бас ажиллаж байгаа л да. Яаж оо хөнгөлөлттэй юм яа. Ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд
3 жил нэг удаа усаас тусгаа биеийн онцлог таарсан төхөөрөмж өгдөг үнгүй авах тийм залттай байт юм билээ. Тэрэн дээр толгуурлаж би хүүхдүүдэд бас хүртээмжтэй байх болол гэж бодож байгаа юм л да. Тусгаа хэрэгслийг хийхдээ хүүхдийн нас өндөр, гар хөл нь хаашаа мөрөж татдаг, өвчний онц зэргийг харгалзан тусгаа хэрэгслийн шийдэл загварыг гаргадаг байна. Нэг төхөөрөмжийг аль болох олон төрөл хэмжээ хийдтэйгээр хийдгээрээ онцлогтой гэдгийг хэлж байлаа. Нэг бүтээгдэхүүнийг хүүхэд одоо ганц жил хэрэглээд болох биш, илүү олон жилээр хэрэглэх юм уу? Тухайн хүүхэд одоо идэгрээд хэрэгцээгүй болсон тохиолдолд дараа дараачиг хүүхэд хэрэг болохоор тийм нэг бүтээгдэхүүнийг аль болох олон харьцмаартаа сунж агшдгаар хийж байгаа. Ер нь одоо баталгаатай хугацааны хувьд яг дээдлэн хичнээн жилийн баталгаатай хугацаа өгдөг. Ер нь баталгаатай хугацаа өгдөг үү? Баталгаатай хугацаа ер нь бол эхний жилийн хувьд бол бүрэн хариуцсан. А тэгэд ер нь бол хойштой бүрэн хариуцсан л та. Засварлаж өгнө. Батмөх 3 хүү 1 охинтой, түүний охин төрөлхийн шаарлалтанд хүндэрсэн улмаас тархины саажилттай болсон. Батмөх хийсэн хэрэгсэл бүрийн охин дээрээ дуршдаг талаараа ирж байсан юм а. Батмөхийн охин Тэмүүжингийн андуу цэцэрлэгт суралцдаг бөгөөд тэрээр тус цэцэрлэгт 7 тусгай хэрэгсэл хандвалсан байна. Гэр бүлийнх нь хувьд бас охиных нь хувьд бол авда нэлийн талархалтай ханддаг багт. Оо байсыг л одоо муухай ярддаг. Тэгэл байсыг л хошоо царуулах гэх юм тэгэл үнсэн гэсэн үг л тэ. Тэгэл байсыг л үнсдэг шүү дээ. Энэ бол манай ахаа. Ингээ анзаарч байхад бол эцэгчүүд ингээд хариуцлага хүлээх чадвар муучин юм шиг харагдаад байдаг л та. Ер нь хүүхд наанхных нь хүүхд нь ихэд хөгжлийн бэрхшээлтэй төрөнгөт мэдэнгүүтээ хаяа явчихдаг ч юм уу ийм тохиолдлууд байдаг. Үүн дээр бас та өөрөө аав хүнийхээ хувьд ямар байр суурьтай байдаг вэ? Амар сэтгэл эмзэлтэй шүү дээ. Аавч гэлтгүй ээжүүд ч бас байдаг юм байлээ. Би ч одоо 200 гаруй хүүхдэд юм хийхэд тэр дээрээ туршлага судалж байгаа ч гэсэн тэр хүүхдүүд дээр бас давхар туршлага болж байгаа. Аа тэгээд хөдөөний мэдээлэл тутамг тийм хүмүүст айгүйх зөвлөгөө өгч өөрийнхөө талаас бодит өөр дээрээ тулгуурласан туршлагаасаа хаваалцж мэдээлэл өгдөг л дөө. Тийм хүүхдүүд бас их олон байт юм байлээ. Тэгээд зарим насрамжийн төвд байх ч шүү дээ. Тэгэхээр одоо залуучуудтай хандж хэлэхэд одоо эцэгхийн үүргийг сайн биелүүлэрэй л гэж хэлээ да. Өөрөө үйлдвэрлэгч гэлээ өөр хинэгний сайн сайхны төлөө бүтээж үйлдвэрлэн ажлынхаа үр дүн мэдэрч яваа бүтээж нэгэн залуу та бүхэндээ онцлог хүргэлээ. Дараа мэдээ хүргэе. Залих гэмт хэргийн гаралт нэмэгдэж байгааг цагдаагийн байгууллагаас мэдээлсэн. Түүлэн өнөөдөр мөрдөн байцаах газраас мэдээлэл хэлээ. За тодруулбал Facebook-ээр бусдыг залих гэмт хэргийн гаралт нэмэгдэх хандлагатай байгааг цагдаагийн байгууллагаас анхааруулж байгаа юм а. Тахим гэмтрэг Монгол улсын хэмжээнд үйлдэгдэж байгаа хэлбэрүүдийн хав авч үзэх юм бол Facebook орчин буюу шин бидний Facebook нууц үгийг аваад тэгээ бидний ойр дотны хүмүүс рүү чат бичээд ингээд мөнгөнд тусламж авах юм а. Амар зарим тохиолдолд нөгөө бидний нөгөө нууц үгийг авахасаа гадна ойр дотны хүний юм интернет банкны эрхийг нь аваад тэгээ интернет банкных нь нэвтрэх нууц үгээр нь ороод ингээд дансдах гүйлгээл хийгээд дансдах мөнгөний залж авах гэсэн ийм төрлийн гэмтрүүд бүтгэж байгаа. За энэ төрлийн гэмтрүүд их хөвчлэн яг юун дээр иргэд анхаарах ёстой вэ гэх юм бол бид нар интернет сошиал орчинд ямар нэгэн хэрэггүй мэдээллүүдийг бид нэр сонирхохгүй тийшээ орж хандлт хийхгүй байх нь хамгийн эхлээ зөв. Аа бид ингээд нөгөө шин олны танил хүний нэрээр нэг сенсацтай мэдээ гэдэг юм ингээд гаргаад тавьчихснаар нөгөө бид нар анхаарлыг татах гэж тавьсан мэдээлэл нь бид нар орохлоор давхар цаана одоо өөр аккаунтн дээр бидний нөгөө нууц үг нэвтрэх нэр нууц үгийг ингээд шаарддаг. Бид нар тэнд нөгөө нэг нууц үгээ бичихлээр тэр өрөөсөө бидний нөгөө шилэнд яг нөгөө шилэнний цаана байгаа итэр бидний бүх мэдээлэл ингээд нууц үг төрчгээр аяар харагдчихэйд. Ингээ ороод нөгөө этгээдүүд яадаг вэ гэхээр ерөөсө бидний нууц үгийг өөрчлөөд ингээд миний ойр дотны хүмүүс email чат бичиж байгаа, мөнгө авч байгаа үг гэдэг байна. За энээс гадна жишээ нь зүгээр хохирлын хувь таавал үзэх юм бол Facebook залилангаас илүү хор уршиг учруулж байгаа юм төргүүд бол нөгөө бид хууч нэгэрийн загтал буюу нөгөө биднийг аль нэгэн хүнд аль нэг газраас одоо шин бидний нэг суглааны адтан болсон мэтэр имэйл хаяг илгээдэг. Дээрэс нь одоо бид нар аль нэг гадаад хөгжилтэй орны аль нэг иргэний өмч хөрөнгийг өв залгамжилсан юм шигтэй дагтл өрдөг. Эсвэл юу гэдэг олон улсын байгууллагаас явуулж байгаа сургалт семинар. Тэгээд энд одоо шин хамрагдах
хүмүүсийн тоо зардлаа шийдэе гэдэг хүсэл төрдөг. Тэр нь ихэвчлэн Америкийн нэгдсэн улс юм уу өндөр хөгжилтэй улсад болох сургалтыг манайх одоо шинэ 20 хоногийн хугацаатай ийм сургалт явуулж байна. Тэгээ энэ сургалтанд хамрагдахын тулд одоо шинэ танах 5 хүнээ зөвхөн зардлын да. Энэ сургалт маань өөрөө урт хугацааны зардал бид нар шинэ байх энд амьдрах зардал дээрээс нь югдэм буудлын зардал гээд бос зардлуудыг төлнө гэдэг. Тэгээд нөгөө нэг нийт зардалтайгаа харьцуулахад нөгөө бидний эндээс очих замын зардал маань харьцангуй бага байж байгаа учраас чинь манай аж ахуй нэгжүүд бол тэр зарамд нь итгээд хүмүүсийнхээ зардлыг шилжүүлчихдэг. Энэ бол одоо шилжих юм бол бие цахим заллингийн нэг төрөл. Дараагийн мэдээ хүргэе. Улс орон даяар цэргийн бүртэл ихсэнтэй холбоотойгоор өнөөдөр нийслэлийн цэргийн штаб бас мэдээлэл хэлээ. За нийслэлийн хэмжээнд 1-р сарын 20-оос 2-р сарын 7-ны хүртэл цэргийн бүртгэлийг явуулах юм а. Цэргийн бүртгэлийг энэ жил 2020 нийслэлийн засаг даргын 2019 оны 1248-р зах хэмжээний дагуу 2020 оны 1-р сарын 20-оос 2-р сарын 7-ны өдрүүдэд зохион байгуулна. За цэргийн бүртгэлд 65 хүртэл насны бэлтгэдэд хөвцөрүүл, за 60 хүртэл насны ахлах хөвцөрүүл, за 55 хүртэл насны бэлтгэл дунд хөвцөрүүл ахлах нар бүртгүүлнэ. За мөн 18-аас 50 насны эрэгтэйчүүд бол цэргийн бүртгэлтэй хамрагдана. За цэргийн бүртгэлийг бол засаг захиргааны анхны шатны нэгж бол хороон дээр зохион байгуулна. За хороонд ажлын өдрүүдэд 9-19 цаг хүртэл, за амралтын өдрүүд бием гарагт 10-17 цаг хүртэл, за нэм гарагт 12-аас 16 цаг хүртэл бол бүртгэлийг зохион байгуулахаар зааж өгсөн байгаа. Бүртгүүлээгүй явахгүй хүмүүстээ яаж яаж хариуцлага нэмэгдэх вэ? Төслийн хуулиар бас мэдээж хариуцлага нэмэгддэг ба. Хоргоолын арга хэмжээнд. Мэдээж бол цэргийн бүртгэлтэй бүртгүүлээгүй иргэдэд бол хариуцлага тооцоогоор зөвслийн хуулиар зааж өгсөн байгаа. За иргэдийг бол 101-цтэй тэнцэх хэмжээний тоогоор төргөөр торгоно. За мөн байгууллагын аж ахуй нэгжийн удирдлагад бас ирэх байгаа. Өөрийнхөө байгууллага аж ахуй нэгжийнхээ ажиллаж байгаа ажилчин албан хаалтыг иргэний цэргийн үүргээ биелүүлэх бол нөхцөл боломжоор хангах үүрэгтэй. За энэ үүргээ биелүүлэхийг бол байгууллага аж ахуй нэгжийг 1,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төргөөр 1 сая төгрөгөөр торох юм хуулийн зохицуулалт байгаа. Бүртгүүлээгүй яг хичнээн иргэн байгаа вэ? За өнгөрсөн жилийн бол нийслэлийн хэмжээ 94% цэргийн бүртгэлийг 94% тагаар зохион байгуулсан байгаа. Энэ жил бас иргэдэгээ бас итгэвтэй хамрагдчихсан та бүхэндээс бас уриалж байна. Энэ нэг хавар намынхаа үдрэлт хоёр яд нь шүү дээ дуулдсан шүү дээ зарлан ирээд тэрийг зөөр ингэ цахим хэлбэрээр явууч болдгоо юм. Ингээ заавал биеэр очихгүй ч юм уу цахимаар одоо гадаад тод сурдаг ч юм уу тийм хүмүүстэй тийм боломж байдаг уу гэж цаашлаа. Цэргийн бүртгэлийн асуудал маань төрийн болон албаны нууцын тухай хууль дээр зааж өгсөн. Энэ бол төрийн болон албаны нууц ордог учраас энийг бол цахим хэлбэрээр зохион байгуулахгүй. Заавал ч гоо засаг анхны нэгж бол хорон дээр очиж болоо цэргийн бүртгэлтэй бүртгүүлж зохион байгуулна. За хавар намар зохион байгуулдаг зүйл бол цэргийн жинхэнэ алтны ээжид татлагууд байдаг. Энэ дээр бол зархан дуутан мэдгэл өгөөд иргэдийнхээ бол цэргийн жинхэнэ алтны татлагаар оруулдаг байна. Цэрэгт яваагүй хүмүүс маань хаалгах нь гэж ирдэг шүү дээ. Яг хичнээн төрөний торгуулт төлөө хаалгах. За 18-аас 25 насндаа цэргийн албаа биеэр хагаагүй иргэд маань хуулийн дагуу цэргийн дүүцэх албаны мөнгөн төлбөрийн хэлбэрээр ордуулж чаддаг байна. За мөнгөн төлбөрийг ордуулга хаах мөнгөн төлбөрийн хэмжээ засгийн газараас жил бүр шинчилж тогтоож өгдөг. Инслийн тухайд бол 1-р үйлдвэрэд багтаа засгийн газараас тогтоож өгөхөр бол төсөл бэлтгэгдээд явж байгаа. Засгийн газар уралдаанаар одоогоор гар шийдэгдэг байна. Өнгөрсөн онд 5,570,000 төгрөг. Инслийн тухайд 7,000,000 төгрөг гэсэн зүйл байсан л да. Энэ юм уу? Энэ бол 5,570,000 төгрөг гэдэг нь нэг хугацаа цэргийн албаагт зарцуулж байгаа хувьсах зардалаар бол тооцдог. Тэгэхээр энэ бол 5 сая гарантай бол тогтох ба 7 сая гэдэг бол олон онцгүй мэдээлэл байна. Халан цаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан хүлээ авч үзсэн та бүхэндээ баярлалаа. Таны маргаашийн ажил өдрөг бүтэмжтэй болтугай.